За сайн байцгаана уу гэ та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд Happy Life төрөмс байгууллагын зүгээс ном бол ертөнцийг харах цонх хэмээх энэхүү нэвтрүүлгийг бас хүргэж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд өнөөдөр та бүхэндээ дэлхийн алдартай лектор, илтгэгч John Maxwell хэмээх хүний одоо өнөөдрөөр амьдрах зарчим хэмээх номон дээрээс хэсэгчлэн бас энэхүү сургалтыг одоо хүргэж байна. За тэгээд бидний өнөөдөр бас ярилцах сэдв болохоор өнөөдөр маргаашийн амжилтанд нөлөөлдөг тухай ярилцах гэдэг. Тэгэхээр маргааш нөлөөлдөггүй. Бас өчигдрийн минь амжилт нөлөөлдөггүй. Зөвхөн өнөөдрийн өглөөнөөс ороо болтол хийж байгаа бүхий л ажил минь маргаашийн амжилтанд нөлөөлдөг тухай ярьж байгаа. За тэгээд хүмүүс ер нь бол өнөөдөр хэрхэн яаж амжилттай энэ өдрийг өнгөрүүлэх вэ гэдгээ сайн мэддэггүй. Мөн бас дээрэс нь яг амжилт гэж яг юу юм бэ гэдэг талаар сайн ойлголтгүй байдаг учраас яг энэ чухал өдрөө баллаж орхидог тухай номдэр өгүүлсэн байгаа даа. За тэгэхээр өнөөдөр яг энэ өдрийг баллаж орхидог тэр шалтгаанууд нь юу вэ? Хэд хэдэн шалтгаануудыг та бүхэнд бас энэ дээрээс хэлье. Нэгдүгürt бид амжилтанд хүрэх боломжгүй гэдэгт итгэж түүнийг шүүмжлэлтэй ханддаг тухай ярьж байгаа. Тэгээд сэтгэл судлаач доктор Scott Peck туулж яваа зам хэмээх номонд ийхүү өгүүлсэн байна. Амьдрал бол зовлон, гэвч амьдрах хэцүү гэдэг үннийг олон хүн мэддэггүй бас ухаардаггүй. Амьдралыг хялбар гэж бодож тоомжиргүй хандсны дүнд амьдрал тохиолдох асуудал, бэрхшээл арай дэндүү байна гэж гомдолцоодог хэмээн тухай ярьж байна. За тэгэхээр бид амжилтанд хүрэх боломжгүй хэмээн итгэж суудаг хүмүүс нь ерөнхийдөө амьдралыг амар хялбараар бодож идэг. Тэгээд яг хажуугаар нөгөөх амжилтыг одоо тухайн тэр амьдралаа одоо амар хялбараар бодсон учраас одоо тойруулан өнгөрүүлдэг гэсэн утгатай. Харин яг үнэндээ миний амьдрал тохиолдох ямар нэгэн хэцүү бэрхшээлтэй зүйлийг даван гарч иж тэр чинь өөрөө амжилт болдог байна. Гэтэл хүмүүс амар хялбар байдлаар түүнийг тойрж гарснараа өөрөө амжилтанд итгэдэггүй, түүнийг шүүмжлэлтэй ханддаг. Гэхдээ хэн нэгэн өөрөөс нь дор хүн, өөрөөс нь дээшээ гарч одоо амжилтанд тэргөө хүрэх юм бол одоо дэлбэртлээ уурлах мэтийн тэр зангуудыг гаргадаг тухайн дээр ярьж байна. За хоёрдугаарт нь хүмүүс өнөөдрөө баллаж орхидог шалтгаан бол бид амжилтыг гайхамшиг гэж боддог тухай ярьж байна. Хажуугаараа тэр амжилтыг хялбар гэж бодоод өнгөрүүлсэн хүмүүс ямар нэгэн ид шидийн аргаар, ямар нэгэн томьёо, ямар нэгэн мөнгө, алтан түлхүүрээр ч юм уу амжилт хүрээд ирдэг тухай боддог байгаа. Энэ хүмүүсийн хандлага нь болохоор гол нь ямар нэгэн төлөөс төлөхгүйгээр одоо амжилтанд хүрчихье гэсэн тийм л хандлагыг тээж ин гэдэг тухай ярьж байна. Тэгээ мэдээж хэдхэн 7 хоног одоо дасгал хийгээд олимпийн ямар нэгэн медаль авах гэж байхгүй. Мөн бас ганцхан өдрийн дотор гайхамшигтай тэр сайхан дуурийг бичнэ гэж байдаггүй. Нэр хүндтэй хууль зүйн төвчөөд загвар зохион бүтээх төв нэг унтаа зэрэгэд л одоо биелждэггүй гэдэг тухай энэ дээр ярьж байна. Тэгэхээр үнэхээр амжилтанд хүрсэн хүмүүсийн төвийг судлаад үзэх юм бол бүгд л алхамаар өөртөө тохиолдох тэр бэрхшээлүүдийг даван гарснаар амжилт бий болж байгаа. Тэрээс амжилт гэдэг нь гайхамшиг биш ээ тухай ярьж байна. Дараагийн нэгэн зүйл бол бид аз тааруул амжилт гарна гэж итгэж суудаг байна. Би маш олон удаа нэгэн зүйлийг сонссон. Өнөөдөр амжилттай амьдарч байгаа хүмүүсийг хараад энэ хүмүүс тухайн үед аз таарсан гэж аюул хүмүүс шүүмжилдэг байна. Гэвч би үүнтэй санал нийлэхгүй байна. Яагаад гэвэл амжилт төрсөн хүн болгон л тодорхой хэмжээний тэр зовлон, бэрхшээл, хэцүү тэр нөхцлүүдийг даван туулсан тухай номдор бас өгүүлж байна. Магадгүй та аз тааруул амжилт ирнэ гэд хүлээгээд сууж хат нэг өдөр танд аз таарад амжилт ирлээ гэж бодъё. Тэгвэл та ирээдүйд хойч үедээ та бүхэн аз таарахыг хүлээгээд суужаа гэж одоо сургах боломжгүй гэдэг зүйлийг энэ тухай ярьж байгаа юм. Тэгэхээр амжилт өөрөө хүрээд ирэхийг хүлээгээд суух биш, амжилтыг чиглэн урагшилж тэмүүлэх бол энэ бол бодиттой зүйл юм а тухай ярьж байна. За дараагийн нэгэн өнөөдрөө балалдаг нэгэн сад бэрхшээл бол бид ууггүй ажиллавал амжилт олно гэж хэлж байгаа. Мэдээж хүмүүс ууггүй ажиллаж хийж, хөдөлмөрлж хийж амжилтанд хүрдэг. Гэхдээ за энэ дээр нэгэн эрдэмтэн хэлсэн байна. Амьдралын хамгийн агуу бэлэг бол үн цэнтэй ажлыг үргэлжлүүлэн хийх боломж гэж хэлсэн байна.
Тэгэхээр хамгийн том асуудал нь өөрийнхөө зүрх сэтгэлд үнд цэнтэй биш, бас тэр мөрөөдөлтөйгөө холбоотой биш. Зүгээр л нэгэн тэр ажлын төлөө өвгөх хөдөлмөрлснөөрөө хүн амжилтанд хүрдэггүй тухай энэ дээр яриад байна. Тэгээ хүн яг өөрийнхөө тэр үнд цэнтэй, өөрийнхөө тэр мөрөөдөлт хэрэгтэй тэр ажлыг хийгээс болоод хүн өөрөө хүчээ алддаг. Тэгээ бие мах, сэтгэл зүй маш олон талбар дээр ингэж уналтууд бий болдог тухай энэ ном дээр бичсэн байна. За дараагийн нэгэн өнөөдрөө балладаг нэг шалтгаан бол бид боломж олдвол амжилт гаргана хэмээн одоо хүлээн суудаг байна. За ямар нэгэн даргын байр суурьтай болоод ч юм уу эсвэл ямар нэгэн албан тушаалтай болох боломжийг гэх мэтлэн маш олон мөнгө санхүүтэй үндсэн өнгөтэй болох тийм боломжуудыг хүлээгээ сууж байгаа хүмүүс үед. Тэгээд тэр хүмүүс яадаг вэ гэхээр боломж нь яг ирэх үед тэр боломжоо ашиглах бэлтгэлгүй байдаг учраас тухайн боломжоо бас л хийсэн өнгөрүүлдэг. Тэгээд нэгэн домог цагсан бөмбөгч ингэж хэлсэн байна л да. Боломж ирэх мөчид бэлдэнэ гэвэл дэндүү орооддаг гэдэг тухай ярьсан байна. Тэгэхээр би ингээд ундаг дугуйтай болохыг мөрөөдөж мөн бас ундаг дугуйтай болох тэр боломжийг хүлээж одоо суулаа гэж бодъё. Тэгээд дугуйтай болсныхаа дараа би дугуйгаа 1 сар, 2 сар магадгүй унах гэж те одоо унж сурна. Тэгээд сурсаар байтал тэр дугуйгаа одоо өргөжлүүлэн унах сонирхолгүй болдог байна. Яг энэ тал дээр л одоо Джон Максвелл гэж хэлсэн байна. За мөн бас дараагийн одоо өнөөдрийн одоо амжилтыг минь бас балладаг нэг зүйл бол бид хүчтэй бол амжилт гаргана гэдэгт итгэж суудаг байна. За би бусдаас илүү хүчтэй байх юм бол амжилт гарна гэж боддог. Тэгээд өөрийнхөө хүчээр бусдыг дарангуйлж мөн бас бусдад бусдыг эрхшээлтэд оруулан тэгж амжилт гарна гэж боддог. Энэ бол буруу. Тэгээд би нэгэн жишээ энэ дээр бичсэн байна. Иракийг олон жил удирдсан дарангуулагч Саддам Хүсейний талаар бичсэн байна. Тэр бол Дундад Азийг нэгтгэн захирахыг мөрөөдөж байсан байна. Тэгээ маш их эрх мэдлийг артаа авсан. Гэхдээ одоо өнөөдрийн тэр Саддам Хүсейнийг өнөөдрийн удирдагч нартай холбож үзэх юм бол маш бардам тэгээд одоо хэрцгий тим нэгэн одоо менежер л хүн байсан гэсэн утгатай. Гэхдээ түүнийг юу хүлээж исэн бэ гэхээр амжилт биш харин сүрэл хүлээж исэн гэдэг хүн болгон мэддэг. Тиймээс ямар нэгэн хайр инэрлгүй хүч хэрэглэн төрөмгийлнэ гэдэг бол ямар ч амжилтанд хүрэхгүй талаар бас энэ дээр зогсгон дурдсан байна. За дараагийн зүйл нь болохоор бид бусдтай холбоо сүлбээ сайн байвал амжилтанд хүрнэ гэж боддог хүмүүс байдаг. Одоо танилтай бол талын чинээ гэж хүмүүс. Тэгээ маш олон танилтай болох гэж оролддог. Мөн бас нэр хүндтэй хүмүүстэй одоо танилцах гэж хүмүүс их оролддог байна. Гэвч яг ингээд танилтай ч гэсэн яг өөрөө тэднэрт харуулах өөрийн гэсэн бүтээл, өөрийн гэсэн чадваргүй байх юм бол энэ бол хоосон юм аа гэдэг тухай ярьж. Дэлхийд дээр энэ дээр олон бизнесмен хүмүүс, олон ерөнхийлөгч, тэргүүн хүмүүсийн үр хөвгт нь гэмт хэрэгтний зарим золиос болж байгаа тухай ярьсан байна. Тэгэхээр хэрвээ танилтай хүн амжилтанд хүрдэг байсан бол энэ хүмүүс ч гэсэн амжилттай амьдрах байсан юм аа гэдэг тухай ярьж. За гэх мэтлэн яг энэ өдрийг, энэ чухал өдрийг бид нэр одоо чухал өдөрт анхаарал тавьж төвлөрөхгүйгээсээ болоод бид нэр өнөөдөр амжилтыг тойрж өнгөрүүлдэг гэх мэтлэн олон одоо өнөөдрийг балладаг шалтгаануудыг хамтдаа үзлээ. Тийм учраас өнөөдөр бид нар яах хэрэгтэй вэ гэхээр зөвхөн өнөөдөртөө л анхаарах талаар энэ ном дээр бичсэн байна. Зөвхөн өнөөдөртөө өчигдөртөө анхаарах биш, мөн бас ирээдүйдээ анхаарах биш. Зөвхөн өнөөдрийн одоо амжилт бол маргааш юм дээр гайхалтай ирээдүйг бий болгож өгдөг тухай энэ дээр өгүүлээд байгаа. За тэгэхээр бид яагаад тэгвэл өнгөрсөн тийм ач холбогдолгүй байдаг юм бэ тухай энэ дээр хэлсэн байна. Бид өнгөрсөн үеийн ач холбогдлыг хит их одоо үнэлдэг учраас гэдэг тухай ярьж байна. За энэ дээр нэг зүйлийг уншиж өгье. Урд өмнө хамгийн мундаг байснаа санаж цаашид амжилттай сэтгэл ханан ахиж дэвшихийг чармаахаа болсных юм аа гэдэг тухай ярьж байна.
Би 2011 онд зүүн өмсөн шилдэг илтгэж болж илаа. За энэ үед үүнийгээ тэрнээс хойш байнга гайхуулж ярихыг хичээдэг байсан. Тэгээд дараагийн илтгэлийн тэмцээнд болохоор ердөө байр эзлэхгүй байсан. Тэгээд би харсан л да. Би өөрөө өөрийнхөө тэр өнгөрсөн амжилтанд сэтгэл хандсан байна. Өөрийгөө хөгжлийг би зогсооцсон байна гэдэг олж харсан. Түүгээрээ багасаар харин хажууд нь байсан хүмүүс бүгд хөгжиж явж идэг гэдгийг би умартсан байсан гэж ойлгосон. Тийм учраас бид нэр өнгөрснөөс мэдээ суралцаж болно. Өнгөрсөн алдаанаасаа бид нар суралцдаг. Гэхдээ өнгөрсөн хийсэн тэр сайн сайхан зүйлээ хэтэрхийх бид нар бахархаж амьдрах юм бол тэндээ төвлөж амьдрах юм бид нар өнөөдөр сэтгэл ханаад дахин хөгжихөө болждаг тухай хэлсэн байна. За тийм учраас тэгвэл бид нар ирээдүгөө бас хэрхэн чухалчилж болохгүй тал дээр энэ бичсэн. Бид ирээдүйг хэд бас өндөр үнэлдэг тухай ярьж байна. Олон хүмүүс за ирээдүйн нь сайхан болно гэж мөрөөдөг. За сайн болох тухай мөрөөдөг. Гэвч энэ дээр нэгэн зүйлийг бичсэн юм. Үнэн дээр зарим хүн өнөөдөртөө сэтгэл хангалуун биш байх тусам ирээдүгээ сайхан байна гэж найдах тухай бичсэн байна. Энэ яг юу гэж байгаа юм бэ гэхээр би ирээдүйн сайхан болно. Тэдэн жилийн дараа, 2 жилийн дараа, 3 жилийн дараа үнэхээр тийм болно, сайхан болно гэж их яриад байгаа хүн бол өнөөдрийн энэ амьдралдаа сэтгэл хангалуун босоо байна гэсэн үг. Тэгэхээр яг энэ өдөр, яг өнөөдөр ирээдүйн тэр сайхан зүйлтэй холбоотой байх талаар энэ номдэр бичсэн байна. Тэгэхээр өнөөдөртөө хөрөнгө оруулахгүй тэр сайхан зүйлийг мөрөөдөж сууж байгаа хүмүүс бол газарт ямар нэгэн үр тарихгүйгээр за тариатай урах бахаа гэмээр одоо хүлээн сууж байгаа хүмүүстэй адилхан хэмээн зөвлөсөн байна. За тийм учраас бид нэр ихэнх хүмүүс зөвхөн өнөөдөртөө л хэд баг одоо үнэлгээг өгдөг, өнөөдөрлөгөө хэтэрхий баг ханддаг тухай энэ дэр бичсэн байна. Одоо олон хүмүүсээс ингэж одоо асууж за чи цагийг хэрхэн өнгөрөөж юу хийж байгаа гэхээр би зүгээр л цаг нөхцөөж байна гэж хэлдэг байна. Энэ хүмүүс тааруулаад энэ дээр нэг зүйл гэж. Хэрвээ би зүгээр цаг нөхцөөж байна гэж хэлхийнхээ оронд би амьдралаа зүгээр л үрд суундаа. Эсвэл би өөрийгөө одоо баллаж байна даа гэж хэлвэл яг цохино гэдэг тухай ярьсан байна. Тэгэхээр хүмүүс өнөөдрийн жинхэнэ үн цэн хүч чадлыг ухаарахгүйгаас болоод яг энэ өдрөө чухал энэ өдрийг ирээдүйг амжилттай байлгах энэ өдрийг одоо үн цэнгүй зүгээр нэг цагийг нөхцөөсөн байдалтай өнгөрөөд яг одоо энэ номын сан сууж байгаа бүх хүмүүс энэ амралтын өдрийг зүгээр нэг өнгөрөхийг хүссэнгүй харин бас ном уншиж хичээлээ давтаж амжилтыг одоо өнөөдөр бэлдэж байгаа нь үнэхээр гайхамшигтай зүйл юм а гэдэг тухай. За тэгээд юу хэлэх гэдэг юм бэ гэхээр нэг өдрийн яг өнөөдрийн одоо ажил маргаашийн амжилтыг бий болгох талаар одоо дахин яриад байгаа. Тийм учраас өнөөдөр бид нэр зөв шийдвэрийг гаргах тухай ярьж байна. Зөв шийдвэр. Өнөөдөр олон сонголт байдаг. За би өнөөдөр номын санд очиж суух уу? Эсвэл найз нөхдөйгөө готогтор очиж гулгах уу? Аль нь яг ирээдүйд маргааш намайг амжилтанд хүрэхгүй гэдэг юм бас зөв шийдвэрүүдийг гаргадаг байх хэрэгтэй талаар энэ дэс бичсэн байна. Аль болох хурдан хугацаанд зөв шийдвэрүүдийг гаргадаг байх тухай ярьсан. За тэгээд түүний дараа болохоор юу гэж хэлээд байгаа гэхээр үнэхээр шийдсэн бол тэр шийдвэрээ за би оюун бодол дотроо зүгээр л шийдчихлээ. За би ер нь бол номын санд очихыг шийдчихлээ гэж зүгээр бодоод авах биш. Харин таны үйлдэл чинь өөрөө тэр шийдвэртэй чинь холбоотой байх хэрэгтэй. Номын сандаа яг л ирж суух хэрэгтэй тухай ярьж байгаа. За ингээд бидний өнөөдрийн хамтдаа үргэлжлсэн сэдв бол өнөөдөр минь одоо маргаашийн минь амжилтыг одоо бий болгож идэг хэмээх Джон Максвеллийн
одоо номон дээрээс бүгдээр хамтаа үзлээ. Тэгээ дараагийн дугаараар бүгдээр хамтдаа өнөөдөр таны сор бүтээл болог хэмээх энэхүү сэдвээр хамтдаа ярилцах болно. Та анхаарал тавьсан явдалд баярлалаа.